улс орны эдийн засаг ямар байгаа билээ гэдгийгээ сайн бодох ёстой. Бид аж ахуй эрхлэгчнэрт боломж гарах ёстой болохоос биш. Зөрчил гарахын хараа суух эсгүй шүү дээ. Бид улс орны эдийн засгийг хурдан хөгжүүлэх ард иргэдийнхээ амжилтыг сайжруулахыг л бодох ёстой. Энэ дээр маш том зарчмын зөрүүтэй юм байна. Зөрчил гаргахлаар нь торгох биш. Зөрчил гарахаас нь өмнө яагаад сануулж болохгүй нь? Мэргэжлийн ялтын байцаагч босад орнуудад яаж ажилтгийг мэдчихэж байгаа шүү дээ. Мэргэжлийн ялтын байцаагч босад орнуудад ажил хийх явцд нь зөвлөгөө өгдөг. Сануулдаг. Тэгэ болохгүй бол хаана шүү дээ. Өнөөдөр мэргэжлийн ялтын байгууллага яаж ажилтгийг өгөхлээр зөрчил гарахыг харж байгаа л дараа нь очиж хаадаг. Эн чин бүх шатанд автгаалсан байгаа. Энийг л дэврүүлж шүү дээ. Тэгэл зөрчил гаргахлаар нь торгоно. Энийг анхаарач ээ. Тэгээ муухурлаад битээ зүтгээд байгаа чээ. Би бол эхлээд сануулах ёстой гэж. Ийм зүйл цаалт байна уу? Сануулах ёстой. Уу яагаад сануулж болохгүй байна? Эсвэл чи 200 сая торгуулах уу? Чи эсвэл эрхээ асуулах уу? Ийм байдалд бол орж үзээгүй бах. Би бол үзчихсэн юм шүү. Ямар бэрхшээлтэй вэ гэдгийг зүгээр онлоор мэддэггүй байхгүй юу? Өөрөө дайрчиж мэдэн штэ нэг. Улс орны эдийн засгийг өөдөн татгийг гэвэл энэ хуулийн олон зүйл заалтыг одоо жоохон зөөлчилж өгөөч гэж хүсье.